Бүгд найрамдах социалист Вьетнам улсын ерөнхийлөгч Вован Чунгийн урилгаар Монгол улсын ерөнхийлөгч Ухнаагийн хүрэлцүүх Гэргийл Усан Дорчийн болоод цэцгийн хамт Вьетнам улсад энэ сарын 1-ээс 5-ны өдрүүдэд төрийн ажиллал хийлээ. Монгол улсын төрийн тэргүүн Вьетнам улсад 10 жилийн дараа ажиллаж байгаа нь энэ юм. Хэрэгмэлэгчтэй Монголын мэдээ сувгийн сурвалжлагыг бүгд найрамдах социалист Вьетнам улсын ерөнхийлөгчийн ордноос мэдээллийг дамжуулаж байна. За Монгол улсын ерөнхийлөгч Ухнаагийн хүрэлцүүх Гэргийл Усан Дорчийн болор цэцэг нарыг бүгд найрамдах социалист Вьетнам улсын ерөнхийлөгч Вован Чунг гэргийн хамтаар өөрийн одоо ордны үүдэнд эсвэл төгөлдөр угтаа авч байгааг үзэж та бүхэн харж байна. За энэ одоо угталтын араас Монгол улсын төрийн талбай болон Вьетнам улсын төрийн талбаан дээр хоёр улсын ерөнхийлөгч дурсгалын зураг татуулж за дараа нь одоо ганцаарчилсан уулзалт хийн уулзалтын араас албан ёсны хилэлцээ хийх юм байна. Хоёр улсын төрийн тэргүүний хилэлцээний үр дүнд нийт 7 асуудалд шийдэл гаргаж, хамтын ажиллагаагаа нэмэгдүүллээ. Онцол бол дипломат албан болон энгийн паспорт эзэмшигчдийг визийн шаардлагаас чөлөөллөө. Ингэснээр Монгол, Вьетнам хоёр улс визгүй болж байна. Мөн үндэстэн дамнасан мансууруулах бодистой холбоотой гэмт хэрэгтэй хамтран тэмцэхэр боллоо. Мөн түнчлэн мэдээлэл солилцоо болон цагаачлалын менежментийн тухай стратеги судалгааны чиглэлээр хамтран ажиллах тухай санамж бичгүүдэд гарын үсэг зурж, мал эмнэлгийн ариун сүрэн хэрчлэгээний асуудлыг шийдвэрлэж чадлаа. Ингэснээр хоёр улсын худалдааны эргэлт 2 дахин нэмэгдэж 200 сая долларт хүрэх тооцоо байна. Өнөөдөр танай үзэсгэлэн сай хооронд Монгол улсын ерөнхийлөгчийн хийж буй энэхүү төрийн ажил нь манай хоёр орны уламжлалт найрлах харилцааг улам бүр бэхжүүлэн ирж буй он жилүүдэд хоёр улсын хамтын ажиллагааг өргөжүүлэн хөгжүүлэх хэтийн төлөв цаашдын замын зураглалыг тодорхойлоход чухал үүрэгц болно гэдэгт би итгэл төгс байна. Сүүлийн жилүүдэд манай хоёр орны хамтын ажиллагааны төрөө улам өргөжин тэлж худалдаа эдийн засаг, хөдөө аж ахуй, соёл боловсрал, хөдлөмөр, шинжлэх ухааны аюулгүй байдал, батлан хамгаалах, аюул жуулчлал зэрэг олон салбарт ахид дэвшил гарч байна. Хоёр улсын сайн сайхан уламжлалт найрсаг харилцааг үндэслэж ирэх ондоо ард түмний хүсэл тэмүүлэл зөвшөлдслөөр Монгол Вьетнамын харилцаа улам бэхжиж ирж буй ондоо харилцааны шин түвшинд хүрэхин төлөө хичээж цаашид хоёр орны ард түмний ашиг тусын тулд бүс нутаг дэлхийн их тайвны тогтвортой байдал за хамтын ажиллагааны хөгжилд идэвхтэй хувь нэмрээ оруулна гэдэгт би итгэл төгс байна. Одоогийн байдлаар хоёр улс найрамдалт хамтын ажиллагааны харилцаатай. Манай ерөнхийлөгч энэ айлчлалын үеэр эргэжил манай хоёр улсын дипломат харилцаа тогтоосны 70 жилийн ойгоор Вьетнам улсын ерөнхийлөгчийг Монгол улсад айлчлахыг урьсан. Вьетнамын ерөнхийлөгч Вован Чунг зөвшөөрсөн. Дараа жил Монгол улсад болох төрийн айлчлалаар хоёр улсын харилцааг шатахиулж, иж бүрэн түншлийн түвшинд хүрэх гэхээр хоёр улсын ерөнхийлөгч тохиролцсон юм. Ерөнхийлөгчийн айлчлалаар зөвхөн төр засгийн удирдлагууд бодлогын тохиролцоонд хүрэхээс гадна хоёр орны бизнес эрхлэгчдийн хооронд нь танилцуулж бизнес түншлэгийг эхлүүлж чадлаа. Энэ бизнес форумд Монголын талаас 70 гаруй, Вьетнамын талаас 80 гаруй компани нийт 200 орчим бизнес эрхлэгч оролцлоо. Төрийн айлчлалаар яригдсан чухал тохиролцоонууд бодит ажил хэрэг болоход бизнес форум чухал түлхэц болдог байна. Бизнес эрхлэгч иргэд хоорондоо уулзсан танилцаж бизнес түншүүд болж байгаа нь энэ форумын гол үр дүн байлаа. Уул уурхайн салбарт газрын ховор элементийн олборлолт, үйлдвэрлэл, коксон, нүүрс, төмрийн хөдөр нийлүүлэх чиглэлээр хоёр улсын аж ахуй нэгжүүд ажиллах бас боломжтой юм аа. Түүнчлэн манай орны мал аж ахуйн түүхийн эрдийн нөөц болох хонь ямаа, өхөр, адууны аж ахуйг Вьетнамын дэвшилтэт техник технологитой холбоотой боловсруулах, мөн малын мах, махан бүтээгдэхүүн бэлтгэн экспортлох хоёрын хэвшлийн хамтын ажиллагааг бид дэмжигд бэлэн байна. Форумын үеэр зарим байгууллагууд бүтээгдэхүүнийхээ дээжийг Вьетнамчуудад танилцууллаа. Энэ үеэр худалдан авах хамтран ажиллах хүсэлтүүд манай компаниудад цөөнгүй ирсэн юм а. Энэ бүтээгдэхүүнийг хүнсний нэмэлт тэжээл гэсэн англиар манай улсад оруулж ирэх боломжтой. Бидний хувьд өөрсдийн уламжлалт Porsche хөлөө энэ ясны шүлөөр хийсэн ч болно. Учир нь энд маш их амин дэм ба мөн сав болоо бодолч үзмд сайтай. Тиймээс энэ бүтээгдэхүүнийг манай компани өөрийн улстай нийлүүлэх сонирхолтой байгаа юм. Одоо улсын ерөнхийлөгч ирээд энэ айлчлалыг хүрээ явуулж байгаагийн өмнө олон улсын одоо Вьетнамын томоохон компаниуд өөрсдөө ирж уулзч байна. Энд энэ байгаа аж ахуй нэгж байгууллагуудтай ямар хамтын ажиллагаа хийх боломж олгоцнуудыг хараа явуучна. Тэгэхээр энэ хүрээгээр бол өөрөө
ерөнхийлөгчийн нэрийн дор явж байгаа болохоор бид нарт бас илүү хүч өгж олон хүмүүстэй танилцах одоо уулзалтын төвшин гарч ирсэн гэсэн. 100 сая хүн амтай энэ том зах зээл рүү манай компаниуд нэвтэрч байж бидний эдийн засагт хэлэх боломж нээгдэн. Төрийн ажилтал энэ боломжийг олон компанид нээж байла. Бизнес формоос гадна бизнес аялал болсон нь Вьетнамын томоохон үйлдвэрүүдтэй бид танилцаж туршлага хуримтлуулах боломжийг нээлээ. Монгол улсын ерөнхийлөгчийн айлчлалын баг болон бизнес эрхлэгчид Хо Бин Мужийн Лёнгсон аж үйлдвэрийн паркаар зочиллоо. Энэ паркад нийт 40 орчим үйлдвэр ажиллаж, 15 мянган хүн ажлын байраар хангагдж байна. Ерөнхийлөгч шил арчигчийн үйлдвэр, машины эдэнгийн үйлдвэр, нарны панелийн үйлдвэрт ажиллаж, үйл ажиллагаатай танилцлаа. Бүгд найрамдах социалист Вьетнам улсын төлөвлөлт хөрөнгө оруулалтын яамнаас тус улсад 563 аж үйлдвэрийн парк байгуулахар төлөвлөсөн байна. Одоогийн байдлаар 400 орчим аж үйлдвэрийн парк байгуулагджээ. Ерөнхийлөгчийн сонирхож буй Хо Бин Мужид 8 аж үйлдвэрийн парк байгуулах шийдвэр гаргасан. Одоогоор 2 аж үйлдвэрийн парк үйл ажиллагаагаа эхлүүлсэн байна. Ийм шийдвэрийнхээ ачаар Вьетнам улс үйлдвэрлэгч орн болж чадсан юм а. Монгол улс 1.8 ихний төгрөгийн одоо хувц хэрэгэлдэг хэрнээ 8% өөрсдөө ойддаг. За бид бол оймол одоо даавуу материал болон туслах материалыг гайлаас чөлөөлөх хүн амын орлого албан доторыг чөлөөлөх юм өргөн барих гэж байсан. А гэтэл эднийх бол газрын татвараас чөлөөлсөн юм байна. Тийм учраас дангаараа одоо энэ том талбай эзэлж байгаа ойдлын үйлдвэрүүд бол бас газрын татвараас чөлөөлөл маш чухал дэмжлэг болох юм байна. Бидний энэ айлчлал 2 орны парламентын бүлгийн уулзалтаас тодорхой үр дүн гарах хэвээр. Үр дүнгээ бол бид нар хөдөө аж ахуйн салбартаа маш одоо төлхөө үр дүн, ялангуяа энэ малын мах, мал аж ахуйн гаралтай түүхий бүтээгдэхүүний экспортон дээр бол маш хэмжээний одоо экспорт гарна гэж ингэж харж байгаа. Хоёр улсын хамтлааны эргэлтийг 200 сая доллар болох одоо тохиролцоонд ерөнхийдөө хүрж байгаа. Тэгэхээр энэний гол нь хөдөө аж ахуйн бүтээгдэхүүн байх уу хаа гэсэн ийм одоо бодолтой. Солонгосын хөрөнгө оруулалттай шил арчигчийн энэ үйлдвэр гэхэд 2019 онд Вьетнам улсад ажиллаж эхэлсэн жилд 30 сая шил арчигч үйлдвэрлэдэг байна. Гадны хөрөнгө оруулалттай үйлдвэрүүдэд Вьетнамчууд боддогоор дэмжиж таатай нөхцөлд ажиллаулдаг гэдгийг энэ үйлдвэрийн эзэд ярьж байсан юм а. Энд байгаа үйлдвэрүүд яг л хөрш айл өрх шиг өөд өдөөсө харан баярлсан байлаа. Манай улсын хувьд үйлдвэрлэгч болж байж хөгжнө гэдгээ тодорхойлсон учраас эндээс туршлага судалж байсан юм а. Төрийн айлчлалын үеэр Монгол улсын ерөнхийлөгчид Вьетнам улсын ерөнхий сайд үндэсний ассамблейн дарга нар бараалхлаа. Мөн манай ерөнхийлөгч Вьетнамын коммунист намын ерөнхий нарийн бичгийн даргатай уулзсан юм а. Вьетнам улсын ерөнхий сайдтай хийсэн уулзалтад тун үр дүнтэй боллоо гэж манай засгийн газрын гишүүд дүгнж байлаа. Энэ үеэр яригдсан хамгийн гол асуудал бол хоёр улс хоорондоо төмөр замаар холбогдох ажлыг яаравчлан эрчимжүүлэхээр тохиролцсон явдал юм. Ингэхдээ Монгол-Вьетнам хятадын зам тээврийн сайд нарын төвшний гурван талд уулзалтыг зохион байгуулж, төмөр замд түшгэлсэн транзит тээврийн дамжин өнгөрөх боомтуудыг тохирход хамтран ажиллахыг илэрхийлж, энэ асуудалд Вьетнамын тал идэвх гаргана гэдгээ илэрхийлсэн юм. Вьетнам улс 2016 онд буурай хөгжилтэй орноос дундаж хөгжилтэй орн руу шилжиж, түүнээс хойш эдийн засгийн тогтмол өсөнд хилж яваа Азийн томоохон төлөөлөл болсон улс. Энэ удаагийн төрийн тэргүүний айлчлал хоёр улсын хоорондын харилцааг шин шатанд гаргаж, иргэжил иж бүрэн түншлэлийн төвшөнд шилжих томоохон алхмыг хийгээд байна. Энэ айлчлалын үеэр одоо салбар салбарыг хамарсан томоохон гэрээ хэлцлүүд олон жил яригдсан гэрээ хэлцлүүд амжилттай хэрэгжиж байна. Ер нь бол Вьетнам улсын улс бол өөрөө манай улсын зүүн тааз руу гарч байгаа АСЕАН-ы орнууд руу гарч байгаа гол гарц. За бид нарт уламжлалт одоо харилцаатай ийм орон. Тийм учраас хоёр орны харилцааг шин шатанд гаргах асуудал бол их чухлаар тавигдж байна. Энэ удаа Монгол улсын ерөнхийлөгч айлчилж байгаа 2024 оны хоёр улсын харилцаа тогтоосны 70 жилийн ойгоор Вьетнам улсын ерөнхийлөгч Монгол улсад айлчлахаар бэлтгэл ажиллаж байгаа. Монгол улс нийт цагаан будааныхаа 46% Вьетнам улсаас импортлдог. Цагаан будаа бол манай улсын стратегийн хүнсний нэг. Энтхэг улс дотоод аюулгүй байдлаа хангах үүднээс цагаан будааны экспортоо зогсоосон. Тиймээс манайд тогтмол цагаан будаа худалдан авч байх улс орн чухал байна. Энэ үед Вьетнам улс сайн чанарын цагаан будаагаа манайд тогтмол нийлүүлэхээ илэрхийлсэн юм. Энэ мэдчлэн бүхий л харилцаанд манай хоёр улс хоорондоо визгүй зорчих болсон нь том хөшүүрэг болохоор байна. Харилцаанд бас нэлээд өндөр түвшинд үржиж визгүй болдог. Тэгэхээр харилцан визгүй зорчих энэ хилцээр байгууллагад нэгдэг нь бол бид нар одоо маш олон орнтой ярьдаг. Тэгээд бас тийм амар бүтдгүй ажил. Тэгэхээр визгүй болоод дээрээс нь шууд нэслэлтэй болох юм бол одоо яаж шууд иргэд хоорондын харилцаа, боловсролын салбарын хамтын ажиллагаа, за гол нь одоо бизнесийн хамтын ажиллагаа бол ирс сайжруулсан.
Одоо 2017 ковидын өмнөх үед бол манай хоёр орны харилцааны худалдааны эргэлт бол 80 сая төрсэн байсан байдаг. Тэгээд одоо өнөө энэ жилийн хугацаанд энэ жил ихэд одоо нийтдээ 44 сая доллар төрсэн байгаа юм байна. Тэгээд энийг бол энэ жилдээ багтаа 100 сая за ойрын хугацаанд 200 сая төргийгээд энийг мэдээж одоо манай хоёр хөш оронтой хийж байгаа худалдаатай харьцуулахад бол харьцангуй бага. Гэхдээ энэ бол цаашаа өсөх боломжтой гэдгийг бол хоёр тал хүлийн зөвшөөрч хоорондоо ярилцсан. За энэ төрхийн тулд яах ёстой вэ гэхээр мэдээж одоо хөрөнгө оруулалтын орчингоо их тийм ойлгомжтой болох хэрэгтэй байна. А шинээр үүсгэн бий болгож байгаа төр найдвартай нээлттэй хөрөнгө оруулалтын орчин бол одоо баталгаажуулж хамгаалах хэрэгтэй байна. Доктортой байх хэрэгтэй байна. За дээрэс нь бол энэ иргэд хоорондын солилцоог илүү идэвхжүүлэх ёстой. Вьетнам улс манай улсаас хонь ямааны махыг худалдан авах сонирхолтой байгаагаа илэрхийлж, бид Вьетнам улсаас шувууны мах болон бусад махан бүтээгдэхүүн авахар боллоо. Импорт экспортын аль алинд шаарддагдах мал эмнэлгийн ариун цэврийн гэрчилгээг талууд тохиролцож, харилцсан гарын үсэг зурсан. Манайд үн багатай ямааны мах Вьетнамд үн хүрэн, учир нь халуун оронд сэрүүн чанарын мах хэрэгцээтэй байдгийн байна. Энэ мэдчлэн олон асуудлыг шийдэж, хоёр орны харилцааг шин шатанд гаргасан айлчлал болж байна гэж хоёр орны удирдлагууд дүгнэлээ. Монгол улсын ерөнхийлөгч Чухнагийн хүрэлцүүх бүгд найрамдах социалист Вьетнам улсад хийж буй төрийн ажлынхаа үеэр тус улсад суралцж байгаа монгол оюутнуудтай уулзлаа. Вьетнам улсад суралцж буй оюутнуудаас 11 нь Монгол улсын ерөнхийлөгчийн санаачилсан илгээлт 2100 хөтөлбөрийн хүрээнд суралцж байна. Айлчлалын үр дүнд Монгол-Вьетнам хоёр улсын харилцаа илүү сайжирсан. Тийм ч учраас энэ харилцааг улам бүр гүнзгийрүүлэхэд Вьетнам соёлыг мэддэг, Вьетнам хэлтэй монгол иргэд хэрэгтэй. Энэ оюутнууд бол ирээдүйн хоёр улсын гүүр нь болох эрхэмүүд юм а. Монгол улсын ерөнхийлөгчийн Вьетнам улс дахь төрийн айлчлал монгол оюутнуудтай уулзаж ярилцсанаар өндөрлөлөө. Монгол улсын ерөнхийлөгч 11-р сарын 5-ны өдөр Вьетнамаас Лаос улсыг зөрөн хүрлээ. Монгол улс бүгд найрамдах ардчилсан Лаос ард улстай дипломат харилцаа тогтоогоод 61 жил болж байна. Өнгөрсөн хугацаанд төрийн тэргүүний төвшөнд Монголын талаас 2 удаа, Лаосын талаас 3 удаа ажиллал хийж байсан. Сүүлд Монгол улсын ерөнхийлөгч асан багванд 2005 онд төрийн ажиллал хийж байжээ. Хэрхэн мэдвэжтэй Монголын мэдээ сувгийн сурвалжлах байга бүгд найрамдах ардчилсан Лаос ард улсын засгийн газрын ордноос мэдээллийг дамжуулж байна. За Монгол улсын ерөнхийлөгч Чухнагийн хүрэлцэхэд Лаос улсын ерөнхий сайд яг одоо бараалахад бэлэн болоод байна. За энэ уулзалтын араас Лаос улсын үндэсний ассамблейн дарга Монгол улсын ерөнхийлөгчд бараалах нь тэгэхээр хоёр улсын төрийн тэргүүний албан ёсны хилэлцээний үр дүнд гарсан одоо хамтын ажиллагаа яг бодит ажил хэрэг болоход засгийн газар хоорондын хамтрал чухал үүрэгтэй гэдгийг талууд онцолж байна. Лаос бол зүүн өмнөд Азийн далайд гарцгүй ганц улс. Тайланд, Вьетнам, Камбож, Мьянмар бүгд найрамдах хятад ард улстай хилэлдэг энэ улстай манай улс 2007 оноос харилцан визгүй зорчиж эхэлсэн. Хоёр улсын ерөнхийлөгчийн албан ёсны хилэлцээ нэг цаг гар үргэлжилж тодорхой асуудлуудад хамтран ажиллах шийдвэрт хүрээд байна. Лаосын ард хүм бол бас Монголын маханд их дуртай байгаа. Тэгээд Монголоос мах авах сонирхолгоо дандаа илэрхийлдэг. За харамсалтай нь бол яг бүгд нэг хятад улс нутгаар дамжиж явах махны бизнес жоохон хүндрэлтэй байгаа. Гэхдээ эдгээр бол энэ асуудлаа бид нар шийднэ. Тэгээд Монгол улсаас одоо мах эргүүлээд Монгол улс руу копе будаа жимс одоо өгөх боломж боломж байгаа шүү гэдэг хэлсэн. Тэгээд уулзалт хэлэлцээр бол их сайхан амжилттай болж байна. Хилэлцээний үр дүнд нийт 8 баримт бичигт хоёр улсын засгийн газар гарын үсэг зурлаа. Тухайлбал мал эмнэлэг, мал амьтны 20 цэрийн тухай, ургамал хамгаалал 20 цэрийн тухай, агаарын харилцааг сайжруулах тухай бичгүүдийг алавжуулан баталгаажууллаа. Лаос улс эх оныг аялал жуулчлалын жил болгон зарласан. Манай улс 2025 онд дуустал Монголд зочлохыг уриалж байгаа. Иймээс хоёр улсын иргэд хоорондын урсгалыг нэмэгдүүлэх хүсэлтийг талууд харилцан зөвшөлдсөж, айлчлал үр дүнтэй болж үед талархлаа илэрхийлсэн юм а. Монгол улсын ерөнхийлөгч Чухнагийн хүрэлцэхүүд бүгд найрамдах ардчилсан Лаос ард улсын ерөнхий сайд Сонсай Сипондон бараалхах үеэрээ цаашид хоёр улсын харилцааг шат ахиулах хүсэлтэй байгаагаа илэрхийллээ. Талууд бараа бүтээгдэхүүний эргэлтийг нэмэгдүүлэх, тээвэрлэлтийг хөнгөвчлөх хүрээнд Монгол Лаос хятадын зам тээврийн асуудал хариуцсан сайд нарын төвчний 3 талт уулзалтыг зохион байгуулж, төмөр замд түшгэлсэн транзит тээврийн дамжин өнгөрөх боомтуудыг тохирох чиглэлд идэвхтэй хамтран ажиллахын төлөө байгаагаа нотлон эрэлцэж байсан юм а. Монгол улсын ерөнхийлөгчийн зүгээс Монгол хятад Лаос гэсэн гурван тээврийн сайд нарын механизмыг байгуулж, цаашдаа одоо төмөр замын тээвэр болон авт тээвэр, агаарын тээврийг
хэрхэн үргэлжлүүлгүү энэ тал дээр одоо хоёр талаас бас зам тээврийнхаа сайд нар дүүрэг өгч хамтарч ажиллах, загарч гаргалаа гаргах өнөөдрийн үүсэж байгаа одоо төв Аз болон за манай транзит төсөл за мөн энэ зүүн өмд Азийн тээврийн сүлжээнд гарч байгаа үүрчлүүдийг бас Монгол улсад ашигтайгаар яаж зохион байгуулалт хийж болох уу? За мөн одоо хурш Вьетнам улстай бид нар бас гурван хэлцээр байгуулах гэдэг саналыг ярьсан. Тэгэхээр энэ бүс нутгийн хэмжээнд тээвэр логистикийн асуудлыг шийдэхэд бас төвхөнтэй юм яриа хэлцээр болсон гэж хэлж байна. Манай ерөнхийлөгчид үндэсний ассамблейн дарга Сай Сун Фон Фунви Хан бараалхлаа. Лаосын үндэсний ассамблейн дарга өнгөрсөн 9-р сард Монгол улсад албан ёсны айлчлал хийсэн. Энэ нь хоёр улсын хууль тогтоох дээд байгуулах хоорондын хэлхээ холбоог баттатгаж, парламент дахь найрамдлын бүлэг, тамгын газар хоорондын хамтын ажиллагааг өргөжүүлэн хөгжүүлэхэд үнэтэй хувь нэмэр оруулсныг тэмдэглэлээ. Адилхан далаад гарц хүй манай хоёр улс худалдааны урсгалаа нэмэгдүүлэх чиглэлд хамтран ажиллах нь зүйтэй гэж онцоллоо. Тэгээд хамгийн чухал нь бол мэдээж одоо Лаос улс руу шууд нислэл хийхэд агаарын хилцээрийг бас байгууллаа. Энэ талаар бол олон жил ярилцсан. Одоо энэ агаарын хилцээ бол яхаар боо иргэд хоорондын энэ аялал жуулчлалын салбарт хамтын ажиллагаа болон эдийн засгийн чиглэлсэн үйл ажиллагаа явуулах нь хамтын ажиллагаанд бол энэ чухал ач холбогдолтой. За үүнээс гад мал эмнэлэг, мал амьтны хориод цэрийн тухай бас олон жил энэ хилцээрийг бол ярилцсан. Энэ дээр бол мэдээж одоо мах махан бүтээгдэхүүн болон одоо энэ хөрөнгөсөд аж ахуйн чиглэлээр хамтарч ажиллахад бол энэ баримтчиг бол чухал ач холбогдолтой. Дээрээс нь ургамал хамгаалал хориод цэрийн тухай хилцээрийг бол бас байгууллаа. Энэ хил. За мөн үүнээс гадна аялал жуулчлал, соёлын салбарт хамтран ажиллах санамжчгийг бас байгууллаа. Өнөөдрийн байдлаар Монгол улсаас бүгд найрамд гардчилсан Лаос ард улсын үндэсний их сургуульд нийт 20 монгол оюутан суралцж байгаагаас 6 нь Монгол улсын ерөнхийлөгчийн санаачилсан илгээлт 2100 хөтөлбөрийн хүрээнд суралцж байна. Уулзалтын үеэр Монгол улсын ерөнхийлөгч оюутнуудад хандан Монгол Лаосын харилцаа хамтын ажиллагааг гүнзгийрүүлэн хөгжүүлэхэд Лаос хилтэй боловсон хүчний хэрэгцээ шаардлага өндөр байгааг хэлж байсан юм. Дэлгүүрлөө ороход ингээд ма дэлгүүрийн худалдагч гэж оо ингээд танай улсын ерөнхийлөгчдээ ирж байгаа юм бэлээ гэж ингээд хилцгаан бүр ингээд захын хүн хүртэл ингээд хилцгаан ингээд амар гоё санагтан дээрээс нь бас ингээд хүний хүн нутагт байгаа хүмүүст ингээд манай Монгол улсын төг ингээд хаасэгүү мандцсан тэгэл ингээд харахаар ингээд огшоол оо ямар гоё юм бэ ингээд Монгол улс гэдэгт нэрэ гэж ингээд амар бахархацгаам чинь Лаос улс нэг цахилгаан эрчим хүчээр бол ер нь гадагшаага Таиланд, Вьетнам зэрэг орнууд руу ер нь тог гаргад юм билээ. Тэгээд тэрийн судлангуудаа би ер нь бол цахилгааны инженер талаар ер нь инженер чиглэлийг сонирхож байгаад инженерийн сургуулийн сэргийлт эрчим хүчний чиглэлээрээ сайн гээд ер нь Азид бас нэлээд том сургууль орд юм шиг байсан. Тэгж сонссон. Тэгээд Лаосыг сонгоод ер нь бол энд ирчихсэн. Монгол улсын ерөнхийлөгчийн бүгд найрамдах ардчилсан Лаос ард улсад хийж буй төрийн айлчлал хоёр улсын харилцааны дараагийн 60-ны эхний хуудсыг нээж буй хэрэг юм а. Ирэх 60 жилийн хамтын ажиллагаанд бүгд найрамдах ардчилсан Лаос ард улсад одоо суралцж буй монгол оюутнууд хувь нэмрээ оруулахын дамжиггүй. Манай одоо улсын зөвөмд дадж байгаа хөгжүүлж байгаа харилцаанд бол энэ бүгд найрамдах ардчилсан Лаос ард улстай харилцах одоо чухал байр суурь эзэлдэг. Тэгээд энэ одоо айлчлалын үр дүнд манай хоёр улсын хооронд одоо сагрын шууд нислэгтэй болох мөн хил боомтуудын бэрхшээлүүдийг арилгах чиглэлээр хилийн одоо хориц эрүүдийн одоо энэ асуудлууд гэж төсөөлсөн хил боомтуудын иргэцэн одоо арчлах хязгаарлагч энэ одоо айлчлалын хүрээнд хийгдэнэ. Одоогийн байдлаар 8 сая орчим хүн амтай Лаос улстай манай улс 1962 онд дипломат харилцаа тогтоож 1976 онд Лаос улсад элчин сайдын ямаа нээсэн. Энэ яманд Монгол улсын ерөнхийлөгч оюутнуудтайгаа уулзаж ярилцлаа. Суралцах хугацаанд ив нэгдэлтэй байж, хичээл номдоо шамдаж, сайн суралцахыг захиад уулзалт өндөрлсөн юм. Монгол улсын ерөнхийлөгч энэ сарын эхний 7 өнөгт Вьетнам, Лаос улсад төрийн айлчлал хийгээд ирлээ. Ерөнхийлөгч гадаад бодлогод анхаарч, гуравдагч хөршүүдтэйгээ харилцаагаа улам төвлөрдүүлж, харилцан ашигтай хамтран ажиллах бодлогоор ингэж ажиллаж байгаа нь энэ юм.